За дараад бол мэдээж л асаач чинь тийм үү. За тэгээд буцаагаад унтраах гээд дарах мөчөд Bluetooth тэр чигтээ унтарж гин үү эсвэл яг төр зүрийн disconnect хийж гэнэ гэдгийг бол одоо хэдүүлээ шалгах нь л хамгийн чухал. Тэгээд ер нь бол за асаачлаа. За мэдээж асч чинь. За одоо унтраах мөчд л За сайн байцгаана уу? iOS 18-ийн дараагийн developer beta 6 бол гарсан байна. За энэхүү beta нь одоо beta 5 суусан байхад 3 дахь үеийн iPhone SE дээр үйлдвэрлэлийн системийн хэмжээ нь 734.4 MB-тайгаар бол ингээд гарсан байна. За тэгээд үүнтэй зэрэгцээд бас iOS 18-ийн хөгжүүлэлт бол яг зэрэг явж байгаа. За энэ үйлдвэрлэлийн систем нь болохоор зөвхөн iPhone 15 Pro, iPhone 15 Pro Max-ууд дээр бол одоо явж байгаа. За тэгээд үйлдвэрлэлийн системийн хэмжээ нь болохоор 148 GB-тайгаар бол гарсан байна. Харин iOS 18 маань beta 6-гийн үйлдвэрлэлийн системийн код нь болохоор 22A 5338 жижиг битээр бол гарсан байна. Бичлэг эхлэхээс өмнө газ нэг гой зар хэлчихье. Хоёр чихвчээ хоёуланг нь хамаагүй хямд бол зархаар болсон шүү. Тэгээд 3 дахь үеийн ингээ AirPods-аа болохоор 660 мянгад. За тэгээд 2 дахь үеийн AirPods Pro-гоо болохоор 800 мянгад бол хөр болсон. Тэгээд холбогдох утасны дугаар гэвэл 95 94 80 10. За тэгээд хүргэлтэндээ бол ингээ би өөрөө бол явнаа. За нөгөө нэг бидний хүлээгээдсэн 7 жил хүлээсэн нөгөө нэг Bluetooth тоглож ороод ирсэн. Тэгээд яг байхгүй болчоод бол эргээд ороод ирсэн л дээ. Та нар нэмэхтэрээ дараад ингээд доошлуулад тийм үү ингээ явах юм бол mobile data гэдгийн доор Bluetooth гээд бол байгаа. За тэгээд та нар тэрэн дээрээ дарах юм бол уус нэмэгт чинь. За би бол янз бүрээр хэмжээг нь өөрчлөөд бол хэдийнэ нэмсэн байгаа. Тэг ямар ч байсан за ингээд 3 янзаар ямар ч байсан хэмжээтэйгээр байрлуулж болох юм байна. За тэгээ хамгийн чухал асуулт нь яг юу вэ гэхээр яг за дараад бол мэдээж л асаач чинь тийм үү. За тэгээ буцаагаад унтраах гээд дарах мөчөд Bluetooth тэр чигтээ унтарж гин үү эсвэл яг төр зүрийн disconnect хийж гэнэ гэдгийг бол одоо хэдүүлээ шалгах нь л хамгийн чухал. Тэгээд ер нь бол за асаачлаа. За мэдээж асч чинь. За одоо унтраах мөчд л яг тэр доор та нар анзаарж байгаах connectivity тоглолт дотор ер нь бол disconnect хийгээд ер нь бол төр зүрийн унтралт хийж байгаа. Тэгээд энэ нь бол тэгээд шууд сэтгэл ингээ гонсгорол үлдчихэж байгаа. Тэгээд шал балаан тэгээ хоёрын хооронд ийм юм нэмжтэйгээ яадаг байна. Нэг мөсөн тэр чигт нь унтраадаг болмоор байна. Тэгээд ийм хоёрын хооронд disconnect хийж байгаа үйлдэл нь тэгэхээр сэтгэл үнэхээр дундуур байна. Тэгээд ядчил иймтэй болсон. Тэгээд одоо хоосонгүйгээс л одоо дээр юм да тий. За дараагийнх нь өөрчлөлт болохоор аюу гоё. За мэдээж хэрэг wallpaper-ууд бол сольж байгаа. За тэгээд солигдох бүрт тэр тухайн зүйлд нь яг тохируулагдаад тинт бол хийж байгаа. Одоо чинь миний дэлгэцэн дээр би бол яг энэгээр одоо тинт хийж байгаа бол би өөр дэлгэц рүүгээ одоо шилжээд харах юм бол яг ягаан бол ерөнхий ягаан болж одоо уусч байгаа. За тэгээд зургаа дахиад өөр wallpaper нэмээд үтсэн. Тэгмүүд бас яг тэрнтэйгээ адилхан өнгөөрөө уусч бол харагдаж байгаа. Энэ дэр бол синхрон тийм үү? Энэ нь бол надад аюу гоё бол шинжилт бол санагдсан. За тэгээд энээс өөрөөр бас аюу гоё зүйл яг юу вэ гэхээр мэдээж хэрэг дугаарууд руу залгаж байгаа. Recent дээр харагдаж байгаа. Баруун энэ одоо буланд нь яг залгах товчвол байдаг гэсэн тэр нь байхгүй болсон. Тэгээд ер нь бол заавал тэр жижигхэн бөөрхий дээр нь дарж ижил залгадаг байсан аюу төвхтэй. Зүгээр одоо жишээ нь дугаар дээр шууд ингээд дарчингуу залгахдаггүй бол байсан бол одоо бол зүгээр л шууд дарчингуу шууд тэр одоо дугаарлан. Тэгээд зарим нэг хүмүүсийн гомдолж байгаа энэ одоо самсргуу залгалтыг одоо үүсгэх одоо асуудал байна. Өмнөх нь дээрээс юм а гэж бол хэлжилээ. Гэхдээ миний зүгээс бол гүй ээ зүгээр шууд өмнө нь яг iOS 17 дээр ямар байдаг шиг шууд дараал залгах нь бол надад хамаагүй амар байгаа. Тэр баруун болонд тэр call button байдаг гэсэн. Тэгээд тэр нь бол надад айгу төвөгтэй байсан. Тэгээд одоо л зүгээр инфо товчвол байгаа. Тэгээд ямар ч байсан энэ өөрчлөлт бол айгу гой санагдсан. Дараагийнх нь болохоор Safari дээр холбоотой. Мэдээж хэрэг одоо distract хийгээд байгаа те. Жогоо гол юмдад хөлрөхгүй тахад илүү төтөө юмнуудыг тийм байсан сурталчилгаануудыг хаах гой зүйлтэй болсон. За тэгээд энэ хүү одоо өмнөх бетатайгаа харьцуулахад нэг гой шин зүйл нь орж ирсэн мэлээ. За одоо чинь би та нарт харуулъя. Hide distracting items гэдээ дарчин. За энийг сонгоч. За ингээ хайлчлаа. Хайдлаад за down гэдээ дарчлаа. За тэгээд зүүн дот болон дээрээ нүдний товчон дээрээ дараад show hidden items гэдээ дарах юм бол за энэ удаад ажилласангүй ялчгүй нэг туршилтад төлбөр учраас сайн ажилласангүй. За хэдүүлээ дахиад нэг туршиж үзье. Хайдлаад за энийг бас дахиад хайталчий те.
За тэнгүүдэд доон гэж дараад зүүндод булан дээр нүдэн дээр дараад show hidden items гингүүд яг үзүүлэх үү болиулах уу гэдэг яг улаанаар яг show гэдэг гаргаж байгаа. Энэ нь бол надад яг бас өмнөхөөс хамаагүй гоё санагдсан. За дараагийн нь болохоор би календар дээр бол анзаарсан. Календар дээр тэр зүүндэд одоо яг төв дээдэл дээр нь гэх юм уу яг харагдцууд ер нь бол арай олон сонголттой болсон юм байлээ. Би бол яг энэ зөвхөн лист дээр хардаг. Ягаад тэгэхээр листэн дээрээ дарчуулах тухайн сарал харагддаг. Тэгээд details дээр дарах юм бол одоо ямар ойрын ивент чи төрүүлсэн тэрнтэйгээ аль харагдана. Хамгийн том орно. За тэгээд stacked байдлаар харуулж гин. За тэгээд бүр юм одоо компакт гэдэг нь болохоор дараагийн сарыг нь ерөнхий бас харуулах байдалтайгаар ямар ч ийм сонголтуудтай ийм айкнуудтай болж өөрчлөгдсөн юм байлээ. Би бол лист дээр бол одоо хардаг. Энэ хүү листем дээр маш олон одоо шинэ splash screen-үүд бол гарч байгаа. За хамгийн ихэнд дурдах нь бол Translate application дээр бол гарсан байна. За Apple Podcast-н дээр гарсан байна. За тэгээд Apple TV дээр гарсан байна. За тэгээд Home application дээр гарсан байна. За тэгээд Notes application дээрээс гарсан. За тэгээд хамгийн сүүлд нь Photos application дээр splash screen маань ингээ гарчээ. Үйлдлийн систем болгон дээр benchmark оноог нь бол яриад явж байгаа. За single core score нь 2294. За тэгээд multi core score нь 5452. Харин GPU нь болохоор өмнөхтэйгээ харьцуулахад ялцгүй яг энгийн бол оноогоо авч эхэлсэн. Өмнөхтөр ягаад ч юм аюу бага оноо авсан. За тэгээд GPU-н дээр болохоор 18103 оноо авчээ. Намайг үздэг хүмүүстээ зориулж Discord сервер бол нээсэн. Тэгснээрээ та нар хоорондоо юм бичих боломжтой болсон байгаа. Тэгээд би биентэйгээ гоё нээлттэй бол харилцаж байгаарай. Тэгээд Discord маань нэгтгэхийг хүсвэл description хэсэг дээр линкийг нь тавьсан байгаа. YouTube сувг маань membership-тэй болсон. Тиймээс намайг үзэж дэмждэг хүмүүс өөрсдийн сонголтоор member болж намайг дэмжих боломжтой болсон байгаа. Дараагийн гарах iOS 18 developer beta 7 болохоор эх 7 хоногт юу гарна гэж бодож байна. Одоо хугацаа нь болохоор 8 сарын 19-ээс 25-ны хооронд юу нь бол гарна гэсэн таамаг байна. За тэгээд public beta нь бол дараагийнх нь өдөр нэмээд тухайн өдөртөө шууд дараа нь айгүй хурдан гараад байгаа. Тэгээд ер нь яг ойролцоо хугацаанд гарна. Харин iOS 18-1-ийн developer beta 3 болохоор 9 сарын одоо ихээр юм эсвэл 8 сарын сүүлчээр бол гарна гэж бодож байна. Ягаад тэгэхээр одоо эхний бета 1 болон бета 2 ойролцоогоор таймлал 2-7 хоногийн хугацаатаар бол зайтай бол гарч байгаа. Тийм учраас одоо дараагийн гарах iOS 18-ийн бета 3 нь 8 сарын сүүлчээр гарна гэж бол одоо бодож байна.